Бөх-Монголоо бүрдүүлэн босгож, хас төрөө бүтээн цогцлоо хамаг Монголын сан гарвжуулахад мөн таны зохист үйлс их болоо. Монголын татварын албаны дээд шагнал Хөх дэвтэр. Монголын үндэсний олон нийтийн телевиз шилдэг татвар төлөгч 2014 хөх дэвтэр шагналын эзэд болох нийт 48 байгууллагыг алдаршуулах олон нийтэд үйл ажиллагааг нь таниулах зорилготой цуврал нэвтрүүлгийн өнөөдрийн дугаард хамтын хүчээр хариуцлагатай тээврийг хөгжүүлэхийн төлөө уриатай тээврийн салбарын тэргүүлэгч Өмнөгов тээврийн нэгдэл компаниг танилцуулж байна. Монгол улсын татварын хууль тогтоомжоор хүлээсэн үүргээ биелүүлж, улс орон нутгийн төсөв бүрдүүлэхэд жинтэй хувь нэмэр оруулж, тэргүүний татвар төлөгчийн болцлыг хангасан Өмнөгов тээврийн нэгдэл компани хамт олон 2014 оны шилдэг татвар төлөгч байгууллагаар шалгарч хөх дэвтэр батламжийн эзэн болсон юм. За манай компани 2012 онд Өмнөгов аймгийн Хүн Даацын тээврийн хэрэгслээр үйл ажиллагаа эрхэлдэг байсан. 11 аж ахуй нэгж 39% иргэний санаачлалаар нэгдэж байгуулсан байгаа. А ингээд нэгдснээр манай энэ компани үйл ажиллагаа цааштайгаа энэ зах зээл дээр хөрсөлдөх чадварыг бий болгож бас маш олон давуу талууд бий болсон байгаа. Жишээлбэл одоо манай нүүрсний тал дээр Instreet Logistics компани гэдэг тендерд оролцоод ялсан байна. Одоо энэ жишээ мэдэмлийн оюутлагын хангамж нийлүүлэгчээр ажиллаад үндсэндээ хоёр жил гарсан болж байна. Компани бий болсноор болох олон улсын хоорондох тээврийг эрх авж гээ. Айлын итгэмжлэгдсэн компани болж байна тийм. Энэгээр даваа талтайгаар нэгдээд говь нутгаар тогтохгүй улс орныхоо хөгжилд ч гэсэн багийн хэмжээгээр хувь нэмрээ оруулаад ингээд шилдэг татвар төлөгч компани болсондоо баяртай байна. Өмнөгов тээврийн нэгдэл компани үйл ажиллагаагаа өргөтгөн 2015 оны 4-р сард Улаанбаатар хотод салбар компани, 8 сард охин компани болох 5 толгой тээврийн нэгдэл компанийг байгуулжээ. Өмнөгов аймгийн Цогцтой сумын нутагт байрлах Эрдэнэс 5 толгой хувьцаат компани уурхагаас бүгд 8 дахь хятад ард улсын ганц мод боомт хүртэлх нийт 239 км замд экспортын нүүрс тээвэрлэлтийн үйл ажиллагааг 3-р жилдээ, оюут толгой компани Зэсийн Баяжмал тээвэрлэх үйл ажиллагааг 2-р жилдээ гүйцэтгэж байна. Нийт 150 хүнд даацын тээврийн хэрэгсэлтэйгээр Зэсийн Баяжмал болон нүүрс тээврийн үйл ажиллагааг үндсэн 86 ажилтнтайгаар явуулж байна. За ерөнхийдөө манай оюутлагын баяжмалын үн дээр 2 цуваа SG1 SG2 гэсэн 2 цуваа явж байна. Нэг цуванда 16 машины бүрэлдэхүүнтэй, нийт нь 2. Тэгээд дээрээс нь запас нэг машин ингээ 34 машины бүрэлдэхүүнтэй манай Зэсийн Баяжмалын үйл ажиллагаанд тээвэрлэлтийг хийж байна. А нүүрсний чиглэлд бол ерөнхийдөө 96 тээврийн хэрэгсэл үйл ажиллагаа явуулж байгаа. А энэ тээвэрлэлтийн үйл ажиллагааг хамгийн амжилттай явуулах гол үндэс нь хөдөлмөрийн аюулгүй ажиллагаа байдаг. Тэгэхээр энэ төслийн шууд одоо Rio Tinto Group-ийн эрүүл мэндийн аюулгүй ажиллагаа байгальд орчин аюулгүй байдлын систем менежментийн дагуу олон улсын стандарт, Монгол улсын хууль дүрм холбогдох стандартын дагуу хөдөлмөрийн аюулгүй ажиллагаа хангаж ажиллах. Тэр бүх стандартуудтай нийцэж ажиллахын төлөө бид нар хамтарч ажиллаж байна. За эрэг бол дэрмэн, ойнс, араа зэрэг ус салдаг хэсгүүд зохих ёсороо бас чангалагдсан бүрэн бүтэн байна уу гэдгийг шалгах нэ. А савлахаас гарахтаа нөгөө хазайлт байх юм бол заавал тэндээ тэгшлүүлээрэ хэрвээ краны оператор энд одоо тэгшлэх боломжгүй гэх юм бол шууд нааш аваад байгаа мэдээлэлээрээ тэнийг дөрв талбай дээр тэгшлэх боломж байвал тэрийг нь хэлж өгөн. Сургалт зөвлөмж хоёр айгуу чухал гэдэг ажлын талбай дээр хүмүүс одоо очиод ачилт хийн, хучилт хийн, хэдэн хүн элбэж өргвөл энэ чинь хин нэг нь гэмтэхгүйгээр хийж болох юм гих метр ерөөсөн алхам бүрдэл дандаа бид нарт аюулгүй ажиллагааны талаас анхаарах хэрэгтэй байдаг. Шаардлагатай зөвлөмж өгнө тийм ээ. Зөвлөмж өгнө, сургалтаа явуулахаас өөр ер нь алхам бүрдэл бид нар дандаа харилцаатай холбоотой ойлголцдог. Тэгээ зөвлөмжийг шатраалan биелүүлдэг л байж бид нар аюулгүй ажиллана. Хөдөлмөрийн хүнд нөхцөлд ажилладаг ажилтан ажилчдынхаа эрүүл мэнд аюулгүй ажиллагааг нэн анхаарч хүнээ дээдлсэн нийгмийн хамгааллын бодлого барьж ажилладаг. Энэ хүрээнд 567,150 төгрөгийн өртөг бүхий хөдөлмөр хамгааллын ээж бүрэн хувцсаар 87 ажилтан хангах ажилд энэ онд 110 гаруй сая төгрөгийг зарцуулсан байна. Монголын татварын албаны дээд шагнал Хөх дэвтэр. Зэсийн баяжмалыг тээвэрлэхэд бол оюутлагаас гарахдаа гүнэг айлаар орж
Монгол улсын гашин сухатын гайл ирмэн давхар хяналтанд ороод бүгд нэр хятад ард улсын гайл хүртэл явдаг. А үүний тулд бол Монгол улсын гайлаас бол итгэмжлэгцэн тэрвэрлэгчийн эрх авч гайлтай гэрээ байгуулж ажилладаг. Оюутан бажимлаас ачагдаг гайлын талбайд орж ирээд ачааныхан бүрэн бүтээл шалгаад гайлгаан лац торосыг тэр бүх юмыг хийгээд бэлэн болгоод энэ яг одоо урагшаа явдаг энэ гайлын талбайд ирж бэлэн байрлуул. За би 9-р жилдээ том зүг барьж байна да. Нүүрсэнд 8 жил явсан. Энд ороч жил болчихно. Энэ яг л нөгөө одоо ингээ ачаага ингээд лацтна. Ганцхан энэ ч нэ лацтаа л тэгэл болоо гэсэн үг. Тэ одоо ингээд гайд орж ирээд ингээд ачаавраа янзлж чаддаг л лацтна. Хил дээр очоод энэ дээр очоод эн чин хоёр хилээр шалгагдана. Одоо ингээд энэ одоо энэ кодоро ингээд бичдэг юм шиг байна. Тэгээ кодоро хоёр хилээр шалгагдаа. Цаашаа ороод тэгээ нөгөө буух газартаа яг тэндээ бас хүлээж авах. Тэгээ энийгээ тастаа тэгээд тэгснийхэн дараа. Тэгээ хөндлөдөөг байна гэхэл тэгэл. Тэ. Энэ бүгдөө нэгдэж нэг компани болсны үр ашигтай тал нь юу вэ? Нэгдэж компани болсны ашигтай тал уу? Давуу тал ч одоо байлгүй л яг уу. Тэр олон хүн ажилтай болж байгаа. Өмнө нь Тэврийн нэгдэл компани 3 жилийн хугацаанд орон нутагт шинээр 240 ажлын байр бий болгож 18 тэрбум 756 сая 729 мянга 314 төгрөгийн борлуулалт хийж 204 сая 894 мянга 618 төгрөгийн өөрийн хөрөнгөтэй болсон байна. Мөн цогццын сумын нутагт 5 толгой кемп, Хамбогд сумын нутагт засварын газрыг өөрийн хөрөнгөөр байгуулснаар компанийхаа тасралтгүй байдлыг хангах, машин техникийн бүрэн бүтэн байдал, үзлэг оншилгоог цаг тухайд нь хийж гүйцэтгэх болжээ. Нийт манай энэ нэг цувандаа болохоор 17 машин явж байгаа. Энэ 17 машин маань байнгын үйл ажиллагаанд явахаар засвар үйлчлэг ямар нэгэн хийх шаардлага гарч ирэхэд бол нэг ирээсэн дээр овж ирээд манай машин нэг нэгээрээ зогсоод өнжөөд яваад явчихдаг. Тэнгүүт нөөц нэг машин байна. Тэр зогсон машиныхаа юу нөхөд тэнгүүт засвар үйлчлэг бол энэ үн дээр яг тасралтгүй явагдаж чаддаг. За, өмнө нь Тэвэр нэгдэл компани засварын газар нь оюутлогоос 37 км-т замаас 100 м-ийн зайтай өнгөрсөн 5 сараас эхэлж байгуулагдаад ингээ үйл ажиллагаа явуулж байна. За, ингээ манай цуванд эвдрэл гэмтэл гарсан тохиолдолд давуу талаар засвар хийнэ. А гараагүй тохиолдолд одоо нэг цуванд 17 машин байдаг. Нэг машин нь болохоор эрзэрүү машин байдаг. Энэ эрзэрүү машиндаа бол энд үйлчлэгээ хийгээд нэг цуванд яваад ирэхлээр нь дараагийн машинын одоо гарапкаар зогсоож засвар үйлчлэгийг л цахад тухайд нээж явуулдаг. Машин хоорондоо 200 м-ийн зайтайгаар ачаад одоо 65 км цагийн хурдтайгаар тэвэрлдэг. Жолооч нар бол бүгд гар станцтай. Станцаар өөр хоорондоо аюулгүй байдлыг хангаад нөгөө цувааныхаа зай баримжааг биендээ мэдээлээд зам таарлцсан ямарваа нэг мал амтэн хүн тэр таарлах нь биендээ мэдээлэл өгдөг. Тэгээ хурдаа бол тухайн байдлаа замынхаа нөхцөл тохируулаад хурдаа бол тохируулж авдаг. Бидэрт мөн GPS-ээр энэ мэдээлэл бол ирж идэг. Тухайлбал одоо энэ манай 0584 гэсэн дугаартай тэмдэг хэрэгсэл маань гашин сухат дээр одоо 2015 оны 11 сарын 19-нд очсон байна. Гашин сухатаас одоо цаашаа Хуфан терминал хэвтийн гайлын агуулах хүртэлх хугацаа нь 4 цаг 19 минут зарцуулсан байна. Арилцагчдийнхаа бараа бүтээгдэхүүнийг цаг тухайд нь аюулгүй хүлээлгэн өгөх, гүйцэтгэж буй тээвэртээ осол зөрчлийг тэглэхийг амжилттай ажиллагааны гол үндэс гэж Өмнө говь тээврийн нэгдэл компани үздэг юм. За, бүх нийт өмнө төр нэгдлийн ажилчдад хамт олон та бүхэндээ өдөртлөгийн зүгээс амжилт нас жаргал ажилт нь өндөрөөс өндөр амжилт төсөөд одоо ингээ Монголын татрын байгууллагын өндөр шагналт төгс төвтөр шагналт авсандаа баяртай байна.
Шилдэг татвар төлөгч 2014 хүүхд дэвтрийн эзэн хамтын хүчээр хариуцлагатай тээврийг хөгжүүлэхийн төлөө Урандор хэрэглэгч харилцагчийнхаа сэтгэл ханамжийг дээдлсэн эрхэм зорилготойгоор говь нутаг төдийгүй улс орныхоо бүтээн байгуулалт хөгжил дэвшилд хов нэмрээ оруулагч тээврийн салбарын тэргүүлэгч өмнө говь тээврийн нэгдэл. Хөх Монголоо бүрдүүлэн босгож хас төрөө бүтээн цогцлоо. Амг Монголын сангэрвжүүлэхэд мөн таны зохист үйлс их болоо. Монголын татварын албаны дээж шагнал хөх дэвтэр. Тэргүүний татвар төлөгчийг шалгаруулахдаа олон үзүүлэлтийг шалгуур болгодог. Тухайлбал байгуулагдсан цагаас эхлэн жигд тогтвортой үйл ажиллагаа явуулж байгаа, татвараа цаг хугацаанд нь төлдөг, нийгмийн хариуцлагаа хэрэгжүүлж байгаа эсэх зэрэг олон үзүүлэлтийг нэрлэж болно. Монгол улсын татварын хууль тогтоомжоор хүлээсэн үүргээ биелүүлж, улс орон нутгийн төсөв бүрдүүлэхэд жинтэй хов нэмэр оруулж, тэргүүний татвар төлөгчийн болцлыг хангасан Чинхуа Маг нарийн сухат компани хамт олон 2014 оны шилдэг татвар төлөгч байгуулгаар шалгарч хөх дэвтэр батламжийн эзэн болсон юм. 2014 оны шилдэг татвар төлөгчөөр шалгарсан Чинхуа Маг компани хамт олон бол татварын албатай бол тогтмол харьцдаг, тайлан тэнцэл юм хугацаанд нь өгдөг манай шилдэг татвар төлөгчийн нэг. Өмнө говь аймгийн 3 тис сумын нутагт байрладаг Чинхуа Маг нарийн сухат компани нь нарийн сухатын орд газрын нүүрсийг экспортлох анхны гарт суугийг нээх, хятадын зах зээлд нарийн сухатын нүүрсийг таниулах, уг орд газарт дэд бүтцийн орчныг бүрдүүлэх зорилгоор Монгол улсын Монголын Алтмаг компани Өвөр Монголын урд тас хорны Чинхуа корпорацтай хамтран 50-50% хөрөнгө оруулалттайгаар 2002 онд байгуулагдсан юм. Тэр үед ч нь бол ерөөсөө 30-40 өдхөн хүнтэй. Тэгээ Монгол гэр одоо гэртээ суужгаад тэгээд офисын байрлаг, тэгээ машин механизм олж ирээд тэгжэл анх одоо энэ уурхай ингээд үйл ажиллагаагаа эхэлсэн. Одоо бол нэг 160-70 хүн байсан. Одоо яг зах зээл хомигдаад бол нэг 100 гаруй хүн ажиллаж байна. Тэгээ жилдээ нэг манаач нэг 100 саяас сая 500, дээдл нь сая 800, 2 сая хүрч байсан. Тэгээд экспортод гаргаал шивээ хөрөнгийн бонтор Алшаа аймаг тэр авийн одоо байгуулах. Тэгээд манай нүүрсийн чинь тэр үед бол Жугааны гангийн үлдэр гэж 400 гарын 500 км-ийн цаана том үлд. Тэгээд нэг олимп болох гээд тэр үед одоо ятад бол бүтээн байгуулалтын ажилсүн одоо ид өрнөж гангийн үлдэр их байсан учраас тийш нийлүүлжсэн. Тэгээ өөрөө тэр манай хятадын талын хөрөнгө оруулагч устдайд одоо том бас нүүрсний коксын үйлдвэр байна. Тэр дүүгээ зарим нь авч иймэрхүү замаар эхэлсэн юм аа. Байгуулагдсан үеэс хойш 31.9 сая метр куб хөрс хуулалтын ажил хийж уурхай 2003-аас 2015 оны байдлаар 14.7 сая тонн нүүрс нарийн сухатын орд газраас олборлон 14.6 сая тонн нүүрс бүгд найрамд хятад ард улсад экспортлоод байна. Үүнээс улсын төсөвт 76.1 тэрбум төгрөг, аймаг орон нутгийн төсөвт 12.8 тэрбум төгрөгийн орлого оруулсан байна. Өнгөрсөн 2014 онд 8.9 тэрбум төгрөгийн татвар хураамжийг төлжээ. За манай компани байгуулсан цагаас эхлээд Монгол улсын татварын байгууллагууд татвараа бол үн зөөр мэдүүл төлж байсан. Ингээд 2014 оны шилдэг татвар төлөгч татварын ерөнхий газрын дээд шагнал хөх дэвтэр шагналаасаа манай хамт олон баяртай байна. Монголын татварын албаны дээд шагнал хөх дэвтэр. Үйл ажиллагааны үндсэн чиглэл нь бол нүүрс олборлож экспортлох, улс орны ачаа тээвэрлэлт хийх, бүгд найрамд хятад бол засаглалгаа хэрхэн үүсгэж импортлох, авцгын барилга боломжийн үйл ажиллагаа эрхэлдэг. Чинхуа Маг нарийн сухат компани 2005 онд Монгол улсын засгийн газартай тогтвортой байдлын гэрээ байгуулан амжилттай хэрэгжүүлсэн юм. 2006 онд бүгд найрамд хятад ард улсаас цахилгаан эрчим хүч импортлон 94 км урт цахилгаан дамжуулах шугам дэд станцыг барьж нийт 1400 айл өрх төрийн болон төсвийн 30 гаруй байгууллага 70 гаруй аж ахуй компани байгуулга нэгжийг цахилгааны их үүсвэртэй холбоход 2.8 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийсэн байна. 2006 оноос эхлээд
цахилгаарч юм уу ч өгдөн татварсан импортоор оруулж ирж өнгөө аймгийн баруун гурван сум авати хилий батраад шүү өрөнгийн гайлын цогцлбор тойрсон аж ахуйн нэгжүүд цахилгаарч юм учраар хангаж байгаа. Жилд 8 сая гэлбаа цахилгаарч юм гэж импортоор оруулж ирж хэрэглэж түгээдгээ. Манай өндөр хүчлийн шугамн дээр үнслэж ноён сэвэрэ хоёр чинь манайхаас дамжуул залгаад тэгтээ хөрөнгө нь бол улсын төсөвт сууч улсын төсөс баруун 2 сумын нэмж халуусан. Ингээ баруун 3 сум ч нь бол манайхаас өндөр хөцөлтийн сумаар юу шугамар цахилгаан ирч өгчээ. Ангаж байгаа байхгүй юу? Монгол улсын мянганы замын босоо тэнгилийн эхлэл болох шивээ хөрөнгийн боомтоос нарийн сухатын уурхаа хүртэл 56 км урт хатуу хүчилттэй автозамыг ашиглалтанд оруулснаар хөрсний элэгдэл, тоосчлолдоос урьдчилан сэргийлэх, байгаль орчныг хамгаалах чухал ачаалбагдлыг дэд бүтцийн бүтээн байгуулалт болсон юм. Улсын комитет төлөөлөж өгсөн. Одоо энэ зам бол орон нутгийн нийт орон нутгийн иргэдэлтийн замаар шивээ хөрөн нарийн сухатын чиглэлийн автозамаар болохоор зорчиж байна. Дараагар нь бол одоо 2 жилийн өмнө 1 жилийн өмнө Саус говьбл өшөө өргөн бүр бетон бүр 80 90 тонны машин гарах хатуу хүчлтэй зам тавилж. Тэгээд орж ирэх машин нь бол манай замаар орж ирээд ингээд битүү кольцо маягтай. Энд чи олон дахин ярьса л да яам давгай газар. Ингээд л одоо тэр баруун өмнөгийн аймгийн баруун бүсийг хөгжүүлэхэд өөрсдийн хувийн нэмрээ оруулж ирсэн. Ийм л одоо хамт олон л да. Чинхуа МАК нарийн сухад хамтарсан компани нь нийгмийн харилцааны бодлогын хүрээнд улс орны нийгмийн эдийн засаг болон орон нутгийн тогтвортой хөгжил, боловсрал, эрүүл мэнд, соёлын салбарын хөгжилд бодиттой хувь нэмэр оруулах, нутгийн иргэд, малчтын үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлж ирлээ. Тухайлбал оюутны тэтгэлэг хөтөлбөр зохион байгуулах, мөн хүүхэд залуучуудын чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх зорилгоор Өмнө Говь аймгийн 3 төс сумын төвд нийт 600 гаруй сая төгрөгийн хөрөнгө оруулалт бүхий хүүхэд залуучуудын соёл спортын төвийн барилгыг ашиглалтанд оруулан хүлээлгэн өгөөд байна. Залуучуудын спорт хүмүүжлийн төв гэсэн тим барилга одоо зал спортын зал клубч орлоод ажиллаж болох сумын клуб бас яган жижиг юм. Тэр сумын хөсөлтэй байд. Тэрийг барьж өгч бэлгэлсэн. Тэмээчдийн баяргээ жилд одоо говийн сумууд аймагуд хийдэг штеп. Тэрнийг бол бид нар 10 жил дааж одоо ивент тэтгэж тэр сумын тэмээчдийн баяр баян хонгороос хүртэл очтгий. Тэгээ яг энэ хугацаанд бол тэр одоо өргөтлөг байсан юмтэй амжиргааны баталгаа төвшнгээс доогуур одоо айл өрхийн оюутнуудыг сургах олон оюутны одоо тэтгэлгийг хариуцсан. Жил бүр байгаль хамгаалах хар хэмжээний төлөвлөгөөг уулын ажлын төлөвлөгөөтэй уялдуулан боловсруулж, мөрдөн ажиллахын зэрэгцээ, байгаль орчны хамгаалах, цөлжилттэй тэмцэх, ногоон хэрэм хөтөлбөрийн хүрээнд мод үржүүлэхийн талбай байгуулан нийт 100,000 гаруй модыг тарьж ургуулад байна. Хаттаасч мод тацарсан, өөрснөөч дотоо өрслүүлсэн, манай офисын орчинд бол ногоо. Уурхайн амруу ингээд карьерд орохтой зэрэг ингээд налуу суулттай байгаа байхгүй юу? Тэрэн дээрээ бас оруул тарьсан. А тэгээд нөө усны хангамжаа нэмэгдүүлэх усны нөгөө шавхдаг борооны ус дороос тэр уурхайс ус гарна. Тэрнийг одоо усыг нь гаргаж тэр усаараа бас тэр орчныгоо яаж мод тарих ийм юмнууд хийсэн. Зүйлгэжүүлэх арга хэмжээ авсан. Бид нар бол энэ орон нутг засаг захиргааны байгууллага аймаг сумтайгаа л нэгт хамтарч ирсэн. За манай хамт олон бол энэ зах зээлийн энэ хямралын үед ч юм уу энэ нүүрсний үүнээ буурсан олзрол боловсруулалт багассан талуудад аль болохоор одоо үйл ажиллагаагаа хэвээ явуулахад чармай ажиллаж байна энэ сум орон нутгаар. Тэгээд одоо орон нутгийн удирдлагууд бид одоо их талархаж явдаг. Шилдэг татвар төлөгч 2014 хөх дэвтрийн эзэн ашигт малтмлыг олборлон боловсруулж үйлдвэрлсэн бүтээгдэхүүнээ дотоодын болон гадаадын зах зээлд гаргахын зэрэгцээ бизнесийн бусад салбарт төрөлжсөн үйл ажиллагаа эрхэлдэг. Монгол улсын хөгжил дэвшилд жинтэй хувь нэмэр оруулагч, Монгол улсын тэргүүлэгч аж ахуйн нэгж Чинхуа МАК нарийн сухад хамтарсан компани. Хөх Монголоо бүрдүүлэн босгож хас төрөө бүтээн цогцлоо хамг Монголын сангарвжуулахад мөн таны зохист үйлс их болоё. Монголын татварын албаны дээд шагналын хөх дэвтэр.